Бүсгүйчүүдэд тулгардаг асуудлыг шийдэхүн тулд зохион бүтээгдсэн Slim Walk. Ажил хэрэгч бүсгүйчүүдийг хөлний хаван гэдэг асуудлаас хамгаалахаар зохион бүтээгдсэн. Зорилттой хэрэглэгчтэй бид бүтээгдэхүүнээ зохион бүтээж, нийлүүлж, давуу талыг нь мэдрүүлж, хэрэглэгчийн сэтгэл ханамж өндөртэй энэхүү гайхалтай бүтээгдэхүүнийг зохион бүтээгээд 20 дахь жилдээ болж байна. Нийл удаа хэрэглээд гайхамшигыг мэдэрсэн үйлчлүүлэгч нар ихсэж байна. Өдөр тутам болон шөнийн төрхөө амьсан даралтын хэмжээнээс шилжүүлэн загвар нь өөр өөр байдаг. Биеийн хэмжээ болон хэрэглэх нөхцөл тохируулан даралт болон материал өөрчлөгдөлт тул загварын дагуу хэрэглэнө. Slim Walk зурвал нь үргэлж өөрийн гоо үзэсгэлэндээ анхаардаг, өөдрөг урагшаа тэмдэглэдэг бүсгүйчүүдийг үргэлж дэмжинэ.